За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би Баярнүүх байна. Key Mortgage компанид mortgage-ийн зөвлөхөөр ажилладаг. За, өнөөдөр би та бүхэндээ mortgage-ийн хүү маань шинэчлэгдсэн байна. За, энэ дээр ер нь бол би та бүхэнд хэлж байсан шүү дээ. Ер нь mortgage-ийн хүү одоо тухайн 7 хоногийн дөрөв дэх өдөр болгон хүү шинэчлэгдэж байдаг. За, тэг өнөөдөр 12 сарын 18-ны өдөр. За, хэдүүлээ харъя. 30 жилийн хугацаатай хүү 621 болсон байна. За, 15 жилийн хугацаатай хүү 547 байна. За, тэгэхээр хүү бол ерөнхийдөө 7 хоног болгон өөрчлөгдөж байгаа. За, ингээд та бүхэнд хүүний талаар товчхон мэдээллийг орууллаа. Ингээд та бүхэн mortgage-тэй холбоотой мэдээлэл авахар бол надтай холбогдоорой. За, над руу миний утасны дугаар 323 685 93 95 гэсэн утасны дугаар байгаа. Эсвэл за та энэ social media-гаар comment хэсэг дээр мэдээлэл үлдээгээрэй. Бид бол тань руу холбогдох болно. За, баярлалаа, баяртай.